За, би яг зүгээр байнгын хорооноос асууж болно тий, дарга. Ер нь за яг энэ сонгуулийн ерөнхий хорооны энэ орон тооны бол орон тооны бус гишүүнүүдийг зүгээр албан тушаалын байдлаар нь л уг нь одоо томилогдсон тооцоод явчихмаар. Яг үнэндээ хэлэхэд цагдаагийн ерөнхий газрын дарга, улсын мөрдлийн дарга тэнд бас хүн өөрчлөгдлөө гэхэд дахиад яг л дахиад нэг процесс болж байгаа байхгүй. Тэгэхээр нэг улсын хурлын хүн яриад байгаа ч юм шиг. Угаасаа л энэ сонгуулийн зохион байгуулалт энэ хоёр байгууллага оролцоол явж байгаа. Тэгэхээр яг уу тэнд хэн байна? Тэр хүн л энэ чиг үүргийг одоо орон тооны бус гишүүнийхээ хувьд хариуцсан явдаг. Энэ өөрчлөлт энэ тэр хийж болдгоо юм уу? Зүгээр ингээл нэг юм процесс бас яваад байгаа юм л та. Энэ хүмүүсүүдээс өөр хүн томилж болох ч юм шиг. Тэгэхээр нэг сонсгол энэ тэр гээд нэлээн тийм процесстэй л яваад байгаа. Тэгэхээр энийг зүгээр байнгын хороо бас ярилцж байгаа зүйл байгаа юу? Ер нь зүгээр яг цаашдаа бас анхаараач ээ гэдэг нэгдүгээр санал. За, хоёрдугаарт нэр дэвшигчдээс асууя. Бүгд л одоо намтрын уншихаар доктор профессорууд байх юм. Сая үндсэн хуулийн цэц дээр гарсан улсын дээд шүүхийн хүсэлтийн дагуу нэг маргаан шийдлээ. Мэргэжлийн холбоодыг бол улсын дээд шүүх бүртгэх нь буруу гэж байна. Тэгэхээр энэний цаана юу гэхээр аливаа хуулийн этгээдийг улсын дээд шүүх бүртгэх нь буруу байна. Энэний цаана улс төрийн нам байгаа. Тэгэхээр улс төрийн намыг цаашдаа ер нь хэн бүртгэх үү гэдэг асуудал сонгуулийн ерөнхий хороон дээр л тулж ирж байна л да. Тэгэхээр ер нь зүгээр сонгуулийн ерөнхий хорооны чиг үүрэг одоо юу гэж боддог вэ? Юуг шинэчлэе гэж одоо бодож зорж энд одоо албан тушаалд нэр дэвшиж байгаа вэ? Тэгээ энэ албан тушаалын шаардлагууд дээр одоо мэдээж нэг тодорхой зүйл нь бол төрийн жинхэнэ албаа гэж л байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд дээр яг зүгээр бодолцоход цаашдаа бас та хэдийн байр суурь зүгээр албан тушаалаараа ороод ажиллах нь зөв байна уу? Эсвэл одоо ингээд чиг үүрэгтэй намаатуулаад бас нээлттэй сонгон шалдвар одоо орох нь зөв байна уу? Энэ дээр ямар байр суурьтай байна гэсэн ийм гурван асуултуудыг нэр дэвшигчээс байнгын хорооноос нэг асуулт асууж байна. За, төрийн байгууллагт хуралдаж байгаа төрийн байгууллагын байнгын хороо танилцуулах ёстой. Төрийн байгууллагын байнгын хорооны дарга одоогор хуралтай байна. Нэр дэвшигчдээс гишүүн бүрээс үү? За, нэг нэгээрээ дөрвөн номерын индэр дээрээс саяны Сайнзориг гишүүний асуултанд хариулна. Нэрээ хэлээд танилцуулаад. Улсын мөрдлийн ерөнхий газрын дарга Давааням. За, гишүүдийн энэ өдрийн мэндийг ирье. За, Сайнзориг гишүүний асуултанд хариулъя. За, сонгуулийн ерөнхий хороонд улсын мөрдлийн байгууллага бол иргэний улсын мөрдлийн мэдээллийн санг хадгалдаг, хамгаалдаг. За, иргэний улсын бүртгэлийн мэдээллийн суурь сан дээр үндэслэж одоо сонгуулийн ажлыг зохион байгуулж улсын мөрдлийн байгууллага улс эх орон даяар сонгуулийн үеэр ажилладаг. За, энэ сонгуулийн ерөнхий хороонд улсын бүртгэлийн байгууллагын хуулиар хүлээсэн чиг үүрэг удирдлага зохион байгуулалтын талаар мэдээллийг шуурхай өгөх. За, сонгуулийн ерөнхий хорооноос гарсан шийдвэрийг улсын бүртгэлийн байгууллагад холбогдох шийдвэрийг шуурхай хэрэгжүүлж ажиллах зорилгоор албан тушаалаараа дэвшдэг. За, энэ нь бас одоо практикаар нотлогдсон амжилттай хэрэгжиж байгаа ийм практик процесс гэж харж байгаа. За, улсын дээд шүүх дээр улс төрийн намуудыг бүртгэдэг асуудлыг сонгуулийн ерөнхий хороо бүртгэх нь одоо зүйтэй эсэх асуудал дээр бол миний тодорхой санал алга байна. Ямар ч байсан батлагдсан хууль тогтоомжийг аль аль түвшиндээ төрийн төв болон захиргааны байгууллагууд хэрэгжүүлээ ажиллах учраас зохион байгуулалтыг зөв зүйтэй хийвэл болчих байх аа гэдэг ийм үзэл бодол саналтай байна таны асуултанд. За, дараагийн нэр дэвшигч. За, улсын хурлын гишүүд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Доржсүрэнгийн Мөнхзориг байна, нэр дэвшигч. За, улс төрийн намын бүртгэлийн хувьд бол сая үндсэн хуулийн цэц бол мэргэжлийн холбоодыг дээд шүүх бүртгэх нь буруу гэж шийдсэн. Энэ нэг яг улс төрийн нам дээр бол үндсэн хуулийн цэцэд мэдээлэл гаргаагүй учраас энийг бол одоо яаж шийдэх нь бол тодорхойгүй. Яг энэ жишгээр бол дээд шүүх бол бүртгэхгүй юм байна гэж миний хувьд бол ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол цаашлаад сонгуулийн ерөнхий хороо бүртгэдэг эсвэл одоо улсын бүртгэлийн байгууллага бүртгэдэг болох болов. Одоо бүгд найрамдах Солонгос бол улс бол бас тийм юм байлаа. За, энэ асуултанд юм байна. Цаашид юу хийх вэ гэдэг дээр бол миний хувьд бол энэ сонгуулийн одоо зарчмууд байгаа. Энэ дээр бол бүх нийтээрээ гэдэг зарчим маань яваандаа алдагдах магадлалтай байна. Өөрөөр хэлбэл энэ ирц жилээс жил буурж байна. 1992 оны сонгуульд бол 95% ирцтэй байсан бол одоо жил бүрийн сонгуулиудаар буурсаар байгаад 2016 оны улсын хурлын сонгуулиар бага зэрэг өсөөд 17 оны ерөнхийлөгчийн сонгуулиар бага зэрэг өсөөд эргээд ингээ буусан. Өөрөөр хэлбэл нийт дүнгээр бол тасралтгүй буурж байгаа ирц. Тэгээ энэ бол бас бол ирээдүйд бол эрсдэлтэй, өөрөөр хэлбэл иргэд төрд итгэх итгэл буурна. Чаашлаад нөгөө сонгон байгуулагдсан парламент нь иргэдийн одоо бүх ард түмнийгээ төлөөлөх чадвар буурах ч юм уу ийм эрсдэл гарна. Тийм учраас бол ирц дээр анхаармаар байна. Ирц дээр л яаж анхаарах вэ гэхээр мэдээж сонгуулийг зохион байгуулахаас гадна одоо сонгогчийн боловсролыг дээшлүүлэх чиг үүрэг байгаа сонгуулийн ерөнхий хороонд. За энийг сонгуулийн жил гэлтгүй одоо бусад иргэний нийгмийн байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллага, бусад төрийн байгууллагуудтай хамтраад хэрэгжүүлнэ. Мөн одоо улс төрийн намын тухай энэ шинэ хуулиар бол тодорхой одоо төрөөс авсан санхүүжилтийн 50 хүртэлх хувийг бол тодорхой бүлгүүдэд улс төрийн боловсролыг дээшлүүлэх гэдэг одоо чиглэл рүү зарцуулсан байх ёстой, тэр хяналт тавих үүрэгтэй байгаа. За энэний хүрээнд бол ирц бол ингээд тодорхой хэмжээнд дээшлэх байх. За миний хувьд бол энэ залуучууд руу чиглэсэн энэ цахимаар санал өгөх одоо энэ хувилбарыг судалж үзвэл яадаг юм бэ? Өөрөөр хэлбэл энэ бол цаг хугацааны асуудал аа. Тодорхой одоо 4-5 жилийн дараа ч юм энэ ойрын 2027 28 оны сонгууль дээр яригдах бол мэдээж боломжгүй. Тэгэхээр энэ бол цаасаар өгөхийг бол одоо залуучдын оюун санаа бодол бол нэлээн цахим руугаа орчхоод байгаа шүү дээ. Тэгэхээр л цаасаар өгөөд оочирлоод ингээ өгж байгааг бас ойлгохгүй байж магадгүй. Тэгэхээр тэд нарт бол энэ цахимаар нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрийг танилцчихдаг, цахимаар саналаа өгчдөг ийм болчвол бас эрс оролцоо дээшлэх магадлалтай. Гэхдээ энийг бол тулгах биш одоо сонголттойгоор. Тэгэхээр зарим улсын жишгийг дагаад ингээд явбал ирц бас нэмэгдэх юм болов уу гэсэн бодолтой байна. Тэгэхээр энэ бол мэдээж нэг сонгуулийн ерөнхий хорооны хэрвээ гишүүн дангаараа гаргах санал биш л дээ. Тэгэхээр энэ тооцоо судалгаа хийгээд сонгуулийн ерөнхий хорооны бүрэлдэхүүнээр дэмжигдэх юм бол сонгуулийн төв байгууллагын тухай хуулийн дагуу одоо улсын их хуралд санал тавих эрхийнхээ хүрээнд энийг одоо сонгуулийн хууль тогтоомжид өөрчлөлт оруулах саналаа гаргаад ингээ явах боломжтой. Миний хувьд бол ийм боломжтой байна. Түрүүний албан тушаалаар гэдэг дээр бол сайн хэлж мэдэхгүй байна. За баярлалаа. За дараагийн нэр дэвшигч. Эрхэм гишүүдийн энэ өнөрийн өдрийн амгалан айлтгая. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга Ариунболд. За Сайнзориг гишүүний түрүүний асуусан хариултанд хариулахад нэгдүгээрт миний бие яагаад энэхүү албан тушаалыг хүлээж авсны дараа юу хийж бүтээх вэ гэдэг нэгдүгээр асуултанд хариулахад бол мэдээж Монгол Улсын үндэсний аюулгүй байдал, үндсэн хуульд үндэсний аюулгүй байдалд ийм үзэл баримтлалд заагдсан үндсэн хуульт байгууллагыг бэхжүүлэх, ялангуяа сонгуультай холбогдсон үзэл баримтлалын заалтуудыг хэрэгжүүлэхэд бол хэрэгжүүлэх үйл ажиллагаанд бол нэлээж далаацтай оролцсон хяналт дүн шинжилгээ хийх чадвараа сайжруулахад бол анхаарна гэж бодож байгаа. За өшөөгийн дараагийн нэг гол анхаарах ёстой асуудал бол иргэдийн сонгуулийн боловсролыг дээшлүүлэхийн үйл ажиллагаан дээр бид нэлээд ахицтай ажиллая, анхаарал тавьж ажиллая гэж бодож байна. Сонгуулийн сонгогчийн боловсролын асуудал бол тасралтгүй үргэлжилж явах ёстой. Зөвхөн сонгуулийн жилд бид одоо иргэдэд сонгууль болох чинь хэзээ сонгууль өгнө гэдэг байдлаар мэдээлэл хүргэхээс илүүтэйгээр тасралтгүй системтэйгээр тогтмол олгож явах энэ үйл ажиллагаа руу илүү анхааралтай хандъя гэж бодож байгаа. За мөн түншлэн сонгууль орчин үеийн технологийн дэвшлийг сонгуулийн эрх зүйн орчинтой хослуулан хэрэгжүүлэх, сонгуульд одоо иргэдийн бүх нийтийн бүх иргэдийн одоо оролцоог дээшлүүлэх чиглэлээр техникийн дэвшлийг хангуулах зорилгоор иргэдийн сонгуулийн төрөл хэлбэрийг одоо өргөжүүлэх, сонгох хэлбэрийг одоо өргөжүүлэх энэ үйл ажиллагаанд нэлээд анхаарал тавьж үзье, анхааралтай ажиллая гэж бодож байна. За мөн түнчлэн сонгуулийн үйл ажиллагаа зохион байгуулалтад оролцдог үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаарлан чиг үүрэг бүхий байгууллагуудын ажлын уялдаа холбоог сайжруулах, мэдээлэлээр хангах, хоорондын мэдээ мэдээллийг солилцоог сайжруулах чиглэл дээр нэлээд анхааралтай ажиллана гэсэн одоо бодол байна. За мөн түнчлэн хоёрдугаар асуултанд хэлэхэд одоо улс төрийн намуудын одоо бүртгэхийн үйл ажиллагааг бол одоо Монгол улсын. Их хурлаар батлагдсан хуулийн хүрээнд одоо явагдаж байгаа. За, бид одоо сонгуулийн ерөнхий хороо шууд бүртгэх, дээд шүүх аль нь бүртгэх гэдэг дээр бол одоо хууль тогтоомжийн хүрээнд одоо шийдвэр гаргасан тохиолдолд бол аль нэг нь явах байх гэж хувийн бодолтой байна. За, мөн түүнчлэн албан тушаалын чиглэлээр шууд сонгогддог тодорхой их сонгуулийн хорооны гишүүд байгаа. Цагдаагийн ерөнхий цагдаагийн байгууллагын дарга, мөн түүнчлэн одоо улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга нар бол одоо шууд сонгогддог. За, энэхүү тогтолцоог хуульчилж одоо хуульчилсан тохиолдолд энийг бол одоо сонгох юм боломжтой гэж нэг хувийн бодол бол би хувьдаа бол байдаг. Хариулт дууслаа. За, дараагийн. Гишүүдийн энэ өдрийн амрыг эрье. Тэгээд цагдаагийн ерөнхий газрын дарга Жамсранжавын Болд Сайнзориг гишүүний асуултанд хариулъя. Цагдаагийн ерөнхий газрын дарга албан тушаалынхаа хувьд сонгуулийн ерөнхий хорооны орон тооны бус гишүүнээр ажиллах нь одоо ер нь өмнө нь бол 20 оноос 23 онд бас би ажиллаж ийсэн. Тэгээ 23 онд ажлаа төлөөлөж өгөхөд өрсөлдөө гаргаад чөлөөлөгддөг. Энэ бол албан тушаалаараа явдаг учраас гишүүний саналтай бол нэг байна. Цагдаагийн байгууллага сонгуулийн ерөнхий хороонд ажилласнаар яг саналын хуудас хэвлэгдэж эхлэхээс эхлээд нэг 10 төрлийн хамгаалалт зохицуулалтыг төлөвлөж сонгуулийн ерөнхий хороотой байнгын хамтарч ажилладаг учраас энэ тал дээрээ бас тодорхой ажил арга хэмжээнийг зохиож тэр сонгуулийн ерөнхий хороонд бас цагдаагийн ерөнхий газрын үе үеийн дарга нар бас санал юм хэлж ажилладаг. Тэгээд юуны сонгуул улс төрийн намыг бүртгэх асуудлыг бол миний хувьд яг одоо тодорхой сонгуулийн ерөнхий хороо бүртгэнэ ч гэдэг юм байна. Тодорхой санал дүгнэлт одоо алга байна. Хариулт бас. Сайнзориг гишүүн тодруулъя. За, нэр дэвшигчдийн одоо хариултад баярлалаа. Гэхдээ нэг би бол ингэж бодоод байгаа. За, одоо жишээ нь сонгуулийн ерөнхий хороон дээр цагдаагийн дарга, бүртгэлийн дарга хоёрыг дэмжихгүй гэчүүл энэ хоёр хүн тэр албан тушаалаас солигдох ёстой гэдэг юм шиг тийм логик гарах гээд байгаа байхгүй. Тийм учраас цагдаагийн дарга, бүртгэлийн дарга хоёр бол шууд албан тушаалаараа энэ улсын их хурлаар орохгүйгээр гэдэг юм уу одоо ер нь танилцуулагдаад дуусчдаг баймаар байгаа. Өмнө нь бол бүртгэлийн дарга жишээ нь Баасандорж дарга байсан санаж байна. Албан тушаалаараа орчоод тэгээд одоо бас процесс нь ингээ хэдэн сар яваад дараагийн бүртгэлийн дарга орж ирэх гэнэ тэгээд явдаг. За, бусад төрийн жинхэнэ албан хаагчдыг зүгээр санал болгож байгаа институцүүд нь ямар хүн дэвшүүлэх гэдэг боломжоосоо яагаад яг тэр нь бол ингэж нээлттэй сонгон шалгаруул сонсгол энэ томилогдох процессоор орох нь зөв юм шиг байгаа зүгээр. Би бол зүгээр ийм байгаа шүү. Нэгэнт илэрхий байгаа юм дээр ингээд дахин дахин процесс гэдэг юм уу? Ийм зүйлүүд явах юм хэрэг байна уу гэдэг зүйлийг би зүгээр байнгын хороонд хандаж бас.